Брэдфорд тэр чигээр өөрөө баруундаа яваад орсон. Араас Уорн нөхөж орж ирсэн, бас айхтар нэг хаалтлыг хийлээ дээ. Сул цаг анзаараад орсон хоёр тоглогчийнхаа. Дахиад саруулын эсрэг бөмбөг дуудсан. Яг л нэг эсрэг нэг байна да. Дэвен Уорн туссан хамгаалт мөнх хоёроос ирсэн. Хүнд байдалд орчлоо. Дамжуулт Юма Шибаши. Довтлооны цэцгүүтэй уралдаа шилжсэн Юма Шибаши. Явахгүй байсан оноо 3-аар ахиуллаа. Болж явсан хамгаалт. За, Шибаши өргөөр өндөр түвшний шилжчихээ. Бөмбөгтөөгөө удаад байна да. Нэгдүгээр маш гоё дамжуултыг гаргаад өгсөн Jordan Tolbert. Энэ удаад бол үгүй гэсэн хариултыг өгч байна. За, будагтай талбай ялчихгүй онгойхой хувьд бол онгойсон син. За, харилцааг түүний тоглолтод оролцуулсан. Тоолбор Дэвен Уорн цайдан дээрээс тоглосон. Маш гоё гослоо байлаа. За, энэ үеийн төгсгөл, тоглолтын төгсгөл тэгцүүлэг шийдэхээр л байна да. Тоор маш гоё дамжуулт ирсэн. Жордан Харрисын slam dunk дээр Тоолбор таалт хийсэн. За, түрүүний хаалт өнөөдөр тоглолцож байсан. Үнэхээр үзүүштэй маш олон юмыг харж байна. За, мэдгүй. Ям Зай гаргах гэдэг илүү алхах биш. Зургуул үлдсэн бол л да. За, Шонхруудаас Wesley зөрөөд орсон, зүүндээ ороод ирэх үед нь суугар очир хаад зогсоолоо. За, энэ улирлын гадаад тоглогчдыг оноо авалтаар тэргүүлсэн ур чадвар өндөртэй тоглогчийг бол энэ удаа бол үгүй гэсэн маш гайхалтай хаалтыг суугар очир тавь зогсоолоо. За, өөрөө ч гэсэн бас Өнөөдөр хоёр удаа тоглох дамжуулдаг байсан. Jordan Tolbert нэг хийгүү байлаа тогтсон. Өөртөө нэгээр хаяад явчлаа. Jordan Tolbert. Харилцуулчлаа. Да, Ууган баяр нэг хийгүү дамжуулдаг гаргаад өгсөн бөмбөг тааслагдсан. Дэвен Уорн уршаа хурдан довтлогонд гарч ирсэн. За, ингэснээр үзэгчтэй онооны тэргүүлэлт BCH Nice баг руу шилжсэн энэ үед. За, металлын ахлах тасалжуулагч эхний асуулт өөр сүүлийн залуу захиалжээ. Нэгдүгээр үеийн эхлэлийг бишрэлт металлог маш сайн хийсэн. Нэгдүгээр үеийн төгсгөлийг Тэгэхээр том шийдлийг хийж чадсан. Дэвен Уорн эргээд дамжуулт Эрдэнэцогт Юма Шибаши нэг дохиж өнгөрөөгөөд явуулсан, шидтэн дээр нь алдаа гарсан, нэмээд цаграхт ойжгоод орчлоо. Нэг довтлоогоор дөрвөн оноог авах боломжтой болж байна Юма Шибаши. Тоглолт дуусах болоогүй гинэ. За, гарцаа авах гаатай байна. За, ер нь зүгээр өмнөх цувралын 5 дахь тоглолтын дүр зураг одоо солигдсон юм шиг л тоглолт болж байна доо. Эрдэнэ цогт цаана Уорн энэ цэгт хийцэн байгаа да. Дохиод орсон Дэвен Уорны дараас нь 5 оноо. За, өнөөдрийн match up дээр бол Bayern Wesley